амаргүй өрсөлдөөн тулаан дунд хөрөнгө хүч зарцуулж ялтай авчирсан өнөөдөр та бүхэн бас ингээд сайдд нэрдвчүүд орж ирж байгаа учраас улсын хурл байнгын хороодтойгоо хамтарч ажиллаж бид мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлэх болно шүү гэдгийг бол анхааруулж хэлье гэж бодож байна. Тэгээ Мөнхбаатар дэд сайд би бас талархтаа хандж байна. Яг гэвэл дэд сайд байж байгаа салбар мэдтгэн орж ирж байна. Өнөөдөр нийслэл Улаанбаатар Тэнхэн амын 80 гаруй хувь нь гэр хороолд амьдарч байна. Гэр хороолын хүмүүс маань өнөөдөр өндөр байшин барих нь ол бариад орч хаа ихэнх нь хэсэгжилсэн дэд бүтц холбогдоод хашаандаа сайхан авчрах гудамжаараа дүүргээрээ болох сонирхол нэлээд их нэмэгдсэн байна. Энэ бол манай 7-р хороонд бидний хамтарч хэрэгжүүлсэн үрдөнгөө гэсэн одоо Чингэлтэй дүүргийн 17, 18, 19-р хороод Азийн өвчлөлийн банкны санхүүчлэлээр эхэлсэн ажил ингээд дундаа гаццсан байдалтай байгаа тийм. Тэгэхээр та энэ хэсэгжилсэн инженерийн дэд бүтцэд 150 мянган айл өрхийг холбож гэр хорооллын айлуудыг барилгажуулна гэдээ бид мөрийн хөтөлбөртөө туцсан ажлаа эхлээрээ энэ дээр яг одоо эхлээд явж байгаа хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудлууд явуунаас олж гацж байгаа бол та энэ дээр нэг тайлбар өгөөч гэж бодож байна. Энэ дээр бол би тантай бол хамтарч ажиллах болно шүү гэдгийг хэлье. За хууль зөө Нямбатар сайдын энэ зөрчлийн хууль нэр хүн бүхний бухимдуулаад асуудал их үүсэж байна. Зөрчлийн хуулийг ярихгүй хүн байхгүй байна. Тийм учраас таасын зөрчлийн хууль дээр үүсэж байгаа асуудлыг судалж үзээд бид энэ дээр яг нэмэлт өөрчлөлт ч юм уу өөрчлөхгүй бол иргэдээ торгодог, дарга нарт эрг ханддаг тийм байж болохгүй гэж зөрчлийн хууль дээр омлон бол маш олон хэлж байгаа учраас энэ асуудлыг энэ их хурл засгийн газар засах ёстой гэсэн байр суурьтай байна. Гуравдах нь боловсролын сайдд одоо энэ нэр дэвшээд орж ирж байгаа хүн бол насаагаа гэтгшгэл боловсролын яамд бол маш удаан ажилласан байна. Одоо өөр өнцгөр ажиллах хэрэгтэй байна. Боловсролын систем бол үнэхээр хамгийн хоцрогдсон систем болсон. Өнөөдөр энийг өөрчлөхийг хүн бүхэн хүсэж байна. Кембрижийн боловсролыг Монголын хөрсөнд Монголын энэ нөхцөл байдал тааруулаад маш сайн хөгжүүлж Монгол энэ залуучуудыг өндөр боловсролтой болгож иргэд энэ боловсон үчин Монгол орныг авч явах гэдэг дээр хатуу анхаарч ажиллах хэрэгтэй байна. Одоо жишээ Чингэлтэй дүүргийн гэр хороолд Кембрижийн сургууль барихаар бид газрын чөлөөлөө ингээд явж байгаа. Тэгээ энэ мэтлэн одоо тендер ажихуй ажил хөөцөлдөгш яг хүний бэлтгэх төр сурах үчиг боловсрол руу анхаарч амдах тал дээр та ер нь юу бодож байгаа вэ гэдэг дээр нэг асуулт асууя гэж бодож байна. Гуравтхан мөнх сайхан нэр дэвшигч бас талархаж байна. Энэ хүмүүс гинтлийн имлгийн 1-р имлгийг үнэхээр сайн менежер маш сайн өөр болгосон өнөөдөр ингээд эрүүл мэндийн сайд нэр дэвшээд орж ирж байгаа юм байна. Сарангэр сайд бол энэ COVID-19 үед өмнөх сайд бол маш сайн ажилласан учраас та энийг бол үргэлжлүүлээд тэгээ өөрөө салбарын хүн байна. Үнэхээр энэ эрүүл мэндийн салбар, боловсролын салбар хоёр бол Монголд хамгийн орхигдсон, хамгийн хэцүү байгаа хоёр салбар. Тэгсэрнээ хамгийн хөрөнгөөр бол Монгол улсыг авчих хоёр салбар, ерөнс салбар. Эрүүл Монгол хүн, боловсролтой Монгол хүн, Монголын баялаг болж Монголыг авчих учраас энэ хоёр салбарыг хүнд бол илүү их анхаарч ажиллаарай гэдэгт хэлмээр байна. Тэгээд тэр Чингэлтэй дүүрэгт Азийн хөгжлийн банкны санхүүчлэлтэр жишиг имлэг барих асуудлыг өмнө одоо сарангийн сайдын үед орж ирээд хаанул Чингэлтэй хоёрт явж байгаа маа. Тэгээд энэ ажил бол 20 онд эхлэх хэвээр одоо 20 он талдаа ороо явж байна. Тэгэхээр та энэ дээр бол бас анхаарч ажиллаарай. Энэ дээр бас тантаа бас хамтарч ажиллах болно гэдгийг хэлье гэж бодож байна. Тэгээд энэ миний нэг анхаарч яриад байгаа юм байгаа юм. Одоо бид нар 2.9 тэрбум долларын үр төлн ипотекийн зээлийг 4-6% хүүтэй болгож одоо үржилгээ төлбөргүйгээр иргэдийг хамруулах энэ асуудал Монголын нийгэмд хүлээлт үүсгэж харж байна. За энэ болоод тэр хүүхдэд ээлтэй байх ялангуяа энэ тоон үзүүлсэн дээр ажилласан ариун заяа маань одоо сайд болоод орж ирж байна. Тэгэхээр бодит амьдрал дээр ажиллах тал дээр маш их санаачлаг гаргаж ажиллана хаа гэж бодож байгаа. Ялангуяа ажлын байрыг нэмэгдүүлэх тал дээр тэгэхээр тоон үзүүл бодит амьдрал хоёр бол нэлээд өөр. Энэ дээр бол одоо анхаарч ажиллаж ялангуяа байнгын хороотойгоо бүр тулж ажиллана шүү. Ер нь бол өмнө хараадах заримдаа сайд нар нь ажиллаас болтаад тэг нэг асуудалтай хариултгүй шийдвэр гаргаж чаддгүй хүний ирүүлээд ажил ундав шүү. Энийг давтахгүй байхын тулд тэгээ асуултандаа хариу. За Барилга хот байгуулалтын сайд нэр дэвсэн Бэгжүй Мөнхбаатар эхлээд хариулна. За оюучмын гишүүн асуултанд хариулъя. Улаанбаатарын орсон суугчдын 60 гаруй хүн гэр ороолд амьдарч байгаа. Улаанбаатар хотын гэр ороол бүгдээр орон сууцчлахгүй. Инженерийн шугам шүлжээд ойрхон байгаа газрууд нь хичсэн төлөвтийн дагуу орон сууц баригдана. Мөн одоо нөгөө шийдэл нь одоо бас сүүлийн олон жил хийгдээгүй нэг шийдлийг Чингэлтэй дүүргийн 7-р хороонд оюучин гишүүн бид нар бас хоттойгоо хамтарч хийсэн 400 гаруй айлыг бичил инженерийн шугам шүлжээд холбосон ажил байгаа маа. Энэ бол анхны ажил. Түүнтэй холбоотой одоо яг одоо трайлуудын дунд байгаа цэвэрлэх байгууламж маань өнөөдөр яаж ажиллаж байна? Өвлийг давж гинөө цаашдаа яах вэ гэдээ одоо бас энэ олон тулгарч байгаа асуудлуудыг бид нар шийдэх замаар ер нь цаашдаа гэр хороолын дунд гэр оролтын хөөрхө байшин цавыг хадгалах байдлаар инженерийн шугам шүлжээтэй болж халуун хүйтэн цэвэр бохор устай холбох юм боломжуудыг бид нар үе шаттай бусад гэр оролтууд сонгон Баянзүрх одоо дүүргүүдэд хийх ёстой ажлуудыг өргөжлөөд явж байгаа.
Энэ ажлыг бид нар бас Азийн хөгжлийн банктай хот үйлдвэрийн өрөөнд хамтарч бас шингэлтэй дүрүүдээр дараагийн хороодод бид нар ярьж байгаа. Үүнтэй холбоотой бас жоохон шугам шүлжийн асуудлууд их гарч ирээд байгаа маа. Шугам шүлжийн хийгэр нөгөө газар чөлөөлтийн асуудлууд нь удаад, тэрнээсээ болоод жоохон асуудлууд удаад байгаа асуудлууд байгаа. Энийг би бас хотын захиргаатай хамтарч бас айлуулгын айлуудыг бичил байдлаар шийднэ гэдэг бол дараагийн хот үйлдвэрийн өрөөнд төвлөрсөн шугам шүлжийн бис бичил байдлаар шийдэх бас хот үйлдвэрийн том шийдэл явж байгаа учраас бидний зүгээс бас анхаарч ажиллана гэж болохоо. За одоо